За Mayagt-XL загвар дээр компани мэдээлэл хэрхэн оруулдаг талаар техникийн зөвлөмж өгье. За компани мэдээлэл үүсгэхийн тулд бид нэр ямар нэгэн дурын Excel файл нээгээд энэ color гэдэг команд өгнө. За өөрөөр энэ Mayagt 1 2 гэсэн цэцэвэл идэвхжүүлж байна. За ингэвэл яг Mayagt template гэсэн энэ товчийг команд өгөхөд за Mayagt-ийн энэ Excel файл маань нээгдэнэ. За энэ дээр бид нэр компанийн мэдээллийг оруулж өгнө. За компани мэдээлэл оруулахдаа энэ анхааруулгыг уншаарай те. Компани мэдээлэл засвар оруулах эсвэл шинэ мэдээлэл нэмэхийн тулд шар өнгөөр будсан нүдэн дээр курсорыг байршуул документ protector команд өгнө гэж. За тэгэхээр энэ дээр курсороо байршуулад энэ документ protector. За компани мэдээллийг хамгаалт идэхгүй болох уу гэж нь yes. За нууц үг 1 2 3 гэсэн нууц үгээр идэхгүй болгож байгаа. За ингээд компани мэдээлэл ордог хэсэг маань идэхгүй болоход энэ текстүүд нэм цэнхэр өнгөөр харагданаа гэсэн үг. Цэнхэр өнгөөр. За тэгэхээр компани нэр гэдэг дээр зүйлийг компанийн нэрийг бичнэ. За Excel за MN HK ч юм уу те. За регистрийн дугаарыг нь 1 2 3 4 5 6. За хаяг нь болох дээр за Баян Улаанбаатарт ОБ Баян зүрх дүүрэг. За 1-р хороо 8-р хороо лөө баг чинь 8-р хороо GB Plaza 401 тоот. За компани аягаа чинь. За энэ дээр энэ 3 төрлийн валют оруулах боломжтой. За жишээлбэл Хаан банк. За ингэвэл энэ дээр зохиол бичиж чинь насны дугаар. За MNT. За нөгөөх нь яг ахаад өөр банкны хэж болно тий. Голомт банк. За энэ дээр нь яг за ахаад зохиомжтой данс тавьчих. За энэ бол долларын данс хийж болно гэсэн. За энэ дээр нь ахаад худалдаа хөгжлийн банк. За ингэж бас зохиомжтой данс. За ингээд 3 шиг банкны мэдээлэл орох боломжтой болчихсон. За өмнөх хөлбөр дээр яадаг гэсэн гэхээр нэг ийм компани дээр нэг л данс ингээ оруулаад дахиад 3 данс эзэмшдэг бол ийм 3 энэ компани үүсгдэг байсан. Одоо бол нэг ийм компани дээр 3 данс бид нар ашиглах боломжтой болсон гэсэн үг шинжилгээр. За утсан дээрээ бид нар 8888 0 утас оруулна. За Excel matrix gmail.com гэсэн юм аяг. За эргийн тахилж авахлан дөөс. За нэгтэн хамжуулна гэдэг. За ингээд бидний мэдээлэл оруулчих. За энэ болох дээр Монгол. За хэрвээ бид нэр англи нэхэмжлэх гаргах шаардлагатай бол яах вэ гэхээр бид нэр энийг англиар бичих гэсэн үг. За Excel зэрэг хэмээн англи бичихтэй энэ дээр LLC гэсэн ийм юутэйгээр HHK гэдэг LLC гэж бичих юм гэсэн үг. Ингээд LLC гэсэн үг орчвол бид нэр энэ шууд нэхэмжлэх маань өөрөө англиараа шууд танаа явчихнаа гэсэн үг. За энэ дээр яах вэ? UB Баян зүрх BZD-ч за 8 дугаар хороо. За энэ дээр нь GB Plaza. За 401 тоот гэж. За ингэ явчихна. За энэ англи юунуудаа бас англи болгож өгнө. Нэгд бид нэр англи нэхэмж гаргаж авчих текстүүд нь англи байх хэвээр. Хаан банк. За хаан банк. За энэ дээр нь яг бас адилхан голомт банк. За энэ дээр нь TDB. За энэ мэйл аяг. За энэ дээр яг Монгол англиар биччихнэ. Энэ дээр нь чамин чулуу. За ингээд англиар. Тэгэхээр энэ нэг нь бол Монгол нэхэмжлэг гарна, энэ англи нэхэмжлэг гарна. Энэ хоёр юугаар ялгаж байгаа гэхээр LLC гэдэг энэ үг орсон бол энэ шууд англиар гарна гэсэн үг. За одоо би энэ дээр компани оруулъя. За ингэхээр за Excel Монгол нэхэмжлэг үүсгэнээг бол би энэ дээрээ шууд хоёр дарчихна. За тэгвэл ийм Монгол нэртэй нэхэмжлэг үүсэж байна. За энэ дээр яг англиг гарганаа гэвэл энэ дээр дарахад за англиар ингээд үүснэ гэсэн үг. За иймэрхүү байдлаар Mayagt-XL загвар дээр компани үүсгэж болох нэ. За ингээд компани мэдээлэл орцсон бол бид нар энэ цэснээс protector гэсэн командыг өгч. За тэгэнгүүт яг нөгөө текстүүд маань бүгд хар өнгөтэй болоод одоо энэ дээр ямар нэг өөрчлөлт хийх боломжгүй болцоо гэсэн үг.
За хэрвээ энэ дээр өөрсдийг шаардлагатай бол яг өмнөхшгөө дараад яг энэ дээрээ документ protector гэдгийг 1 2 3 гэсэн код идэхгүй бол. За ингээд цэнхэр өнгөтэй болоод ирж байна. За буцаагаад protector дарангуут. За ингээд нэхэмжлэг бичгэд бэлэн боллоо. Компани маань үүсгэж байна. За энэ дээр дахиад бид өөр компанид үүсгэх боломжтой. Өөр хэдэн ч үндсэндээ энэ загвар нь өөрөө 30 компани мэдээллийг оруулаад 30 компанийн нэхэмжлэгийг одоо үүсгээд явах боломжтой ийм загвар байгаа. За ингээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Амжилт хүсье.